Энэ авилгын эсэг гэмтрэхтэй холбоотойгоор нь эрүүгийн хуулийн 22-1 дээр нэг юм сонин залт байгаа юм аа. Нийтийн албан тушаалтан албан үүрэг бүрэн эрх албан тушаалын байдлаа уруулан ашиглаж эсвэл зориулт хэрэгжүүлэхгүй байж өөртөө болон бусдад давуу тал бий болгох юм бол энэ нийтийн албанд ажиллах энэ хугацааг нэг 2-5 жилээр хасах юм шиг. Тэгээд дээр нь эсвэл гэж ороод байгаа. Нэг 54,400-аас 27,000 нэгжтэй тэнцэх төгрөгөөр торгох юм шиг. Эсвэл 1-5 жил ингээд зорчих эрхийг нь хязгаарлалчих юм шиг. Эсвэл 1-5 жил аваачаад 20 шийтгэх юм шиг ийм санкцуудыг бүгдийг давхардуулаад тавьчихсан. Хаашаач холбирч болох, аль ч ялын санкц наваад хэрэгжилж болох. Тэгээ энэ бол нүүбийн нөгөө авилгын эсрэг конвенц 17-р зүйл ингээд хуулаад аваад тавьчихсан нэг ийм бүтэлгүй юм байна. Тийм учраас наа чинь үндэсний тэр хөлбөрийн хэрэгжилтэн дээр авилгын индекс чинь буурахгүй байна, нэмэгдээд байна гэдэг нь гарч ирээд байгаа байхгүй юу? Ял чинь тодорхой биш учраас. Юуг нь ч аваа хэрэгжилж болох учраас. Тэгэхээр энийг одоо ингээд энэ одоо энэ хуулийг дагалдуулж орж ирж байгаа хуулийн дээр энийг өөрчлөлт ороод ирэх боломж олонд байна уу? Маш тодорхой болгоод ороод ирэх боломж байна уу гэж асуух гээд байгаа юм. Хоёрдугаарт нь би одоо хоёр удаа сонслоо. Энэ гүйцэтгэх ажлыгаа чим авилгатай тэмцэх газрын энэ гүйцэтгэх ажлыг хийж байгаа үйл явц бол мөрдөн байцаах үйл ажиллагааны салшгүй хэсэг юм аа. Гүйцэтгэх ажлыг байгуулгын дарга нь өөрөө эрхлийн хариуцт юм аа гэдэг нэг юм сони юм яриад байх юм. Ийм юм байхгүй шүү дээ. Энэ гүйцэтгэх байгууллага хэрэг бүртгэх мөрдөн байцаах шатанд одоо явуулахад прокурор бичгээр урьдчилан зөвшөөрөл өгж ээж гүйцэтгэх ажлыгаа явуулдаг аа. Прокурор явуулт нь хяналт тавьдаг аа. Гүйцэтгэх ажлын мэдээлэлүүдтэй танилцдаг аа. Тэгээ энэ гүйцэтгэх ажлын мэдээлэлүүд чинь ил болоогүй байхдаа нотлог баримт болоогүй байхдаа задруулах юм бол эрүүгийн хариуцлага хүлээдэг ээ. Тэгэхээр энийг яагаад одоо ингээд мөрдөн байцаалт энийг салшгүй хэсэг байгаа юм аа? Гүйцэтгэх ажлыг бол тухайн дарга нь хариуцах юм аа гэдэг ийм сони юм явуулаад байна гэдэг би бас ойлгохгүй. Энд ч одоо энэ дагалдах хуулийн дээр арай тэгээ явж байгаа юм биш үсттэй. Тийм байхгүй үсттэй. Энэ хоёрыг нэг хариулаадгач. За 13 цаг өнгөрч байна. Тэгээ хэлцэх асуудал их байгаа учраас үдэн завсарлахгүйгээр хуралдаад явчихъя гүшүү дээ. За гүшүүд санал нэгтэй байна. За үдэн завсарлахгүйгээр хуралдаад явъя. За 85 дугаар микрофон дээр баасан дорж дарах хариулъя. Хожилттой дэргийн ам баасан дорж их амглан гүшүүний асуултанд хариулъя. За авилгын эсрэг хүлд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлтөй холбогдуулан хууль тогтоомжийн заасан журмын дагуу засгийн газар бол нэг л тогтоолын төслийг өргөн мэдүүлсэн байгаа. Тэр тогтоолын хавсралтад өөрчлөлт оруулах тухай. За саяын инх амглан гишүүний хэлсэн энэ эрүүгийн хуулийн 22-1 дугаар зүйлийг ярьж байгаа нэрх мэдэл албан тушаалын байдлаа уруулан ашиглах гэдэг. За энэ асуудлыг бол энэ авилгын эсрэг хуулийг дагуулад өөрчлөлт оруулж болохгүй энэ өөрө дэгээр Монголын хурлын чуулганы хурлааны дэгээгийн тухай өөрөө хориотой байгаа. А харин хууль зүйтэй төргийн яам дээр эрүүгийн хуульд өөрчлөлт оруулах тухай, эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай ажлын хэсэг ажиллаж байгаа холбогдох хуулийн байгууллагуудыг оролцуулсан их хурл өргөн мэдүүлгээр тэрэн дээр таны сайн хэлсэн 22-1-тэй холбоотой мөн энэ гүйцэтгэх ажилтай холбоотой зүйлийг бид нэрүүгийн процессын хууль дээр боловсруулахдаа анхаарч ажиллая. Таны саналын дагуу. Их хамглан гүшүүн 1 минут үндсэн хууль танхим их засаг танхим эрүүгийн хуульд өөрчлөлт оруулах энэ хуулийн төсөл явж байгаа юм байна. Тэгээ энэгээрээ 22-1 дээр өөрчлөлт оруулъя гэж ярьж байгаа бол одоо болж байна. За хоёр дахь нь бол одоо энэ гүйцэтгэх ажлын тухай хуультай холбоотой энэ асуудлаар нэмэлт өөрчлөлт оруулахтай холбоотой асуудал дээр энэ нөхцөл байдлуудыг одоо явуулна гэж байгаа бол одоо энэ хилэлцэж байгаа авилгатай тэмцэх газрын дэд дараагийн асуудал дээр энэ асуудлаа битгий яриа. Сая бол ингээд та нарын амнаас гарчлаа шүү дээ. Гүйцэтгэх ажлыг байгуулгын дарга өөрөө эрхлэн хариуцна гэдээ ярьчлаа. Мөн байнгын орооны хурал дээр гүйцэтгэх ажлын одоо авилгатай тэмцэх газрын гүйцэтгэх ажлын байжил бол мөрдөн байцаах үйл ажиллагаа салсгүй хэсэг гэж яриад байна. Энэ чинь яаж юм гэхээр зэрэг энэ гүйцэтгэх ажлын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах хууль дотроо энэ ярьж байгаа юм чинь нэмэлт орчих гээд байгаа юм биш үү гэдэг хардлага төрүүлж байгаа учраас энийг анхаарал даваарай гэж хэлэх гэдэг. За саналыг нь харгалцаж үзээрэй, хэлцүүлэг явуулцгаая. Эх хурлаа танхимаас улсын хурлын гишүүн Бадман Нэмбүгийн Батэрдэн асуулт асууна.